이제 진짜 가 하실 수 있어요.
Спистов. За. Цацсно тэ нөгөө юу? Спистэ цацсно. Маскгүй маск. За яах вэ? Маскгүй л ич. Зүгээр тэ. Маскгүй байх зүйл болч. За өнөөдөр суралцсан хэсэг мэдээллийн асуудал болон тав хүн дээр өдрийн мэндийг хүргэе. За өчигдөрөөс эхлээд шатхуун тасны шатх тослох материал буюу шатхууны үнэ бол бас тодорхой үе шаттайгаар буугаад эхэлсэн байгаа. А 50-аас удаа 100 төгрөгөөр ер нь цаашдаа бид нар бол энэ 4 сарын 15 гэхэд бол ер нь шатхууны үнэ бол нэг 200 төгрөгөөр одоо литр тутамдаа буухаар бол болж байна гэж одоо шууд одоо хэлгээд бол болно. За ер нь тайлбарын хувьд бол дэлхийн зах зээл дээр одоо өвсөд байгаа нөхцөл байдал дэлхийн олон улсыг одоо хамарсан энэ цаг тахлын одоо аюулаас шалтгаалж Дэлхийн олон улсын захын захуудын үн одоо биржийн үн аншуудаашаа бүгд уналтын байдалтай байгаа. Үнээс шилтгаалаад газрын тосны зах зээлийн үн ч гэсэн одоо шууд одоо уналтын байдалтай бол үн бол тасралтгүй одоо унсаар одоо өнөөдрийг бас хүрч байна. Ер нь бол тухайн үед бол бидний одоо оны өмнө оны дараа ихт бол нэг төсөөлж байсан бол нэг 64-65 ам доллартай одоо байсан ч гэж шатууны үнийг шатгаар буугаад 54-55 руу өрөөд одоо 35-32 лөө одоо 28-22 лөө бол ороод ирсэн байгаа. Ер нь Brent тосны үнэ бол өнөөдрийн байдлаар төгөө тосны үнэ 22 ам доллар. За MOPS буюу яг бүтээгдэхүүн худалдаа бүтээгдэхүүний үнэ бол нэг 26 ам доллар дээр бол ирээд байгаа. Дэлхийн зах зээлийн шатхууны үнэ ханшийн хамгийн одоо доод одоо үзүүлэлт гэж бол хэлж болно. 1978 онд бол нэг 18 доллар төр байсан. За 2001 онд бол тэр Америк нэгдсэн улсын хоёр өндөр байшинг одоо бас гадны одоо халдгад өртгөл бол бас 22-3 руу бас орж ирсэн тохиолдол байдаг. За өнөөдөр бол энэ давуучгүй хүчин зүйл буюу force majeure гэж одоо дэлхийн нийтийн бас хэллэг байдаг. Энгээс шалтгаалаад өнөөдөр бол нэг хамгийн доод үнэ бол 22 одоо ам доллар төр ирээд байна. Тэгэхээр Монгол улсын засгийн газрын одоо зүгээс ерөнхий сайдын өгсөн үүрэг чиглэлийн хүрээнд бол ер нь газрын төсний энэ бүтээгдэхүүний үнийг цааш нь одоо бас буулгах Энэ одоо арга хэмжээг бол бид нар ажгүй нэгж болон хашигт нуулын газрын устны газрын удирдлагуудтай улирхан хөндөлдөрийн яам бол одоо бас ажиллаж байгаа. Ер нь бол 4 сарын 15 гэдэг маань яагаад өнөөдөр 200 доллараар 200 төгрөгөөр одоо литр тутамд буухгүй гоншилтаан нь бол ер нь үн бол ер нь өсөлтийн хөвдөч төр бууралтын хөвдөч төр манай улсад эрэхтэй сарын одоо хоцрогдолтой орж ирдэг. Тийм учраас 4 сарын 15 гэхэд бол одоогийн байгаа үн бол нэг 50-100 төгрөгийн хооронд хэлбэлзэж бууж ирж байгаа. Энийг бол манай хэрэг ард хэрэгчсэн ер нь ажгүй нэгжүүд зам олон төмөл бүгд бол мэдэж байгаа. За 4 сарын 15 гэдэг бол сарын дараах үн бол литр дээр 200 төгрөгөөр бол бууж орчихно гэж тав хүн бошоод ойлгочтой. За наривчлаа тайлбарлуулах эрдэнэ дараа. За хэлгүү. За хэрэгтэй мэдээ хүргэе. Зогсож байгаа ч. За. За өмнө нь бол ягаад бид нар одоо бодит байдлаар 50 төгрөг буулгасан гэдэг маань бол 2019 оны 3 сар үед бол ам долларын ханш бол төвхтэй харьцах харьцаа нь бол 2630-40 төгрөгийн хооронд байсан. За 2020 оны 3 сарын 18-ны өдрийн байдлаар ам долларын төвхтэй харьцах ханш нь 2768 орчим төгрөгтэй буюу нэг доллар дээр үндсэндээ 120 төгрөгийн зөрүү гарч байгаа. За сая 3 сарын хил үн маань 2 сарын 25-наас 27-ны хооронд Оросын холбооны улс Роснефть компаниас бол өгсөн. За энэ дээр бид нар хамгийн өргөн хэрэглэгдэг A2 авто бензины тон тутамдаа 58 доллар бууж орж ирсэн. За энэ шууд литр дээр 120-130 төгрөний бууралт бол ажиглагдаж байгаа. За үүн дээрээс долларын ханшийн зөрүүн 70 төгрөний хасалт, за ингээд бодит 50 төгрөний бууралтыг бол одоо нэгтгэж суулаад өчигдөрөд бол бүрэн тусгаж хийсэн байгаа. За одоогийн байдлаар түүхий брэнд тосны үн 26.40 буюу MOPS үн байгаа нь 3 сарын 25-наас 27-ны хооронд Оросын холбооны улс маань одоо Сингапурын биржийн плац үнийн дунджаар манад хил өнөө болгоно. Бидний тооцоо судалгаагаар бол одоо 4 сард орж ирэх хил үн маань одоогоос 3 сард орж ирсэн хил үнээс нэг ойролцоогоор 100 орчим ам доллараар тон тутамд бууж орж ирэх болох гэсэн бол ийм бол судалгаатай байна. А хэрэв 100 орчим доллараар бууж орж ирэх юм бол 4 сарын бүтээгдэхүүн маань A2 авто бензин литр дээр 200 төгрөг шууд буугдана.
За энэ нас дагаад бас бусад бүтээгдэхүүндэр бол мөн бас буугдана. A80, A95, 98 дизель төсөн жижиглэнгийн үнүүдээр бол буугдана. За баярлалаа. Цааш тавчрах зүйл гар хэмжээ. За ер нь цаашд бид нар авчирагжуулах яралтай арга хэмжээнд бол одоо шатхан агуулах савд бол бүрэн ашиглах ёстой. За замын үүдийн одоо бомтор одоо баригдаж байгаа Lexol компани 30 сая тонны одоо шатхан агуулахыг бол яралтай одоо бид нар ашиглалтанд оруулах ийм одоо чиглэлтэй бол ажиллаж байгаа. За Аршанти өртөөний 100 сая тонн. За бусад компаниуд төр байгаа. Жишээ нь одоо нэг компанийх хаа тэр нөгөө гэрэнтэй оролцоо байдаг, жаргалтай байдаг. Энэ одоо агуулах савуудаа ер нь шатхууны үн дэлхийн одоо зах зээлийн үн ханшууд доод төвшөнд төрсэн байгаа үед нь ер нь агуулах саваа одоо бүрэн ашиглаад төр болон төрийн оролцоотой болон хувийн хэвшлүүд компаниуд аж ахуй нэгжүүдтэйгээ нийлээд ер нь бодлогоо бас нийлүүлээд шатхууны үнийг доод төвшөнд нь багтан боломжоор одоо хамгийн дээд төвшөндөө бид нар нөөцлөх хэмжээ нөөцлж одоо авья гэдэг ийм одоо чиглэлээр бол ажиллаж байгаа. За дэлхийн зах зээлийн бас үн ханштай холбогдуулаад ер нь дараа дараагийн одоо алхмуудыг бид нар хийх одоо бэлтгэл ажлыг бол хангаж байгаа. Энд бол одоо жишээ нь 2020 оны 1 сарын 6-ны өдөр засгийн газрын хуралдаан хуралдаж байхад Америкийн нэгдсэн улс Иран хэрийн хооронд бас нэг ер нь дайны байдал руу шилжих ийм одоо аюул занд хэлэл бол тухайн үед болж ирсэн. Тэр үед газрын засгийн үнэ бол нэг 71-ээс 72 ам доллар руу бас өсөж цаашдаа өсөх юм хандлага бол тухайн үед л яригдчих байсан. За тэрнээс өмнө бол бид нар бол энэ Сингапурын биржийн одоо 4 жирийн дагуу Ашхтан тул газрын засгийн газар видео боё одоо тэр бирж дээр үйл ажиллагаа явуулдаг одоо компанитай хамтран ажиллах гэрээг бас ашиглах газрын засгийн газар хийсний үр дүнд тухайн үеийн одоо шатгууны өсөлтийг бид нар бол яг тэр 64 дээрээ бариад 8830-аас л дээшээ бол өсөөгөө. Ер нь хөрөлцөхийн засгийн газар, бие хөрөлцөх даргаын одоо толгойж байгаа засгийн газрын үйд бол шатгууны үн дээшээ үн өсөөгөө. Бид нар бол үнийг бол одоо бүх одоо боломжтой хэлбрээр нь барьж бол өнөө хүртэл ажиллаж ирсэн. Цаашдаа ч гэсэн аж ахуй нэгжүүдтэйгээ бид нар бас хамтран ажиллагааг үсгэжүүлэх, хамтарч ажиллах шаардлагатай бол төрийн зүгээс зохицуулалттай, шаардлагатай бол бид нар олон улсын хөрөнгийн зах дээр нь бас тохируулга одоо хийх ийм юм алхмуудыг бол одоо үе шаттай хийгээд хэрэгжүүлээд явж байгаа. За мөн одоо энэ шатхууны үн одоо дэлхийн зах зээлийн хамгийн одоо доод төвшөнд ирсэн байгаа үед нь бид нар одоо нөөцийн асуудлыг ахаад үнийг одоо бас тогтвортой одоо барих асуудлыг бол бас судлаад эргээд бас ерөнхий сайдтаа тодорхой одоо тоо мэдээлэлтэйгээр одоо танилцуулахаар бол одоо бэлтгээр одоо ажиллаж байгаа. За одоо бол ер нь аж ахуй нэгжүүдтэй үл одоо ярилцаад ер нь юуны богоон цистернгийн одоо нэмж одоо бид нар бас авах одоо зайлшгүй шаардлага байгаа. Ер нь бол одоо юун дээр богоон зам дээр цистернг нэгтийн агуулах сав одоо тодорхой хэмжээнд дүүрсэн учраас ер нь эргэлт бол жоохон удаашсан ийм үл талууд бол байгаа. За нөөцийн хэмжээг бол ер нь тэрхэн тайлбар хийлээ гэхтээ. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд A22 автомобилийн 33 хоногийн нөөцтэй, дизелийн төлөш 39 хоногийн нөөцтэй, ердийн хэрэглээний 40 хоногийн бол нөөцтэй байгаа. Ер нь бол улсын хэмжээнд бол бид нар 30 хоногийн нөөцийг бол бүрдүүлж бол ажиллах бол журамтай байдаг. Тэгэхээр энгийн үеэсээ 10 хоногийн илүү нөөцтэй байгаа. Учир нь одоо сая нэ ковид вирустай холбоотойгоор борлуулалт бол буурсан байгаа. Тэгэхээр 1 сар 2 сарын бүтээгдэхүүн бол нөөц хэмжээнд байгаа. Нөөц бол хангалттай гэсэн үг. Шатхуун хангамжийн тогтвортой байдлыг бол нэг тэргүүн тавьж байгаа. Шатхуун хангамж бол тогтвортой нөөцтэй байх хэрэгтэй. Тэр үед нөөц дарга хилдгээр ер нь бол сарын нөөц бол одоо бид нарт бол заавал байх хэрэгтэй гэдэг үүрэг даалгавар бол аж ахуй нэгжлэл бол одоо хариуцсан одоо салбарын одоо зүгээс бол одоо өгдөг. За харин аж ахуй нэгжлэл бас энэ дээр нэмж ажиллаад бол 40 хоногийн нөөц. А ер нь агуулах савуудыг одоо бид нар бололцооныхаа хэрэгээр бэлдэх хэрэгтэй. Аршантын 100 сая тонныг замын үдтер байгаа 30 сая тонныг бол одоо яаралтай бид нар бол бүрэн ашиглалтанд оруулахаар бол одоо ажиллаж эхэлж байгаа. Дизелийн үн бом. Дизелийн үн бом. Уус бүх одоо шатхуун хэрэглээ буюу бусад шатхтаас тох одоо материалууд дундаа дизель төрш байгаа шүү дээ. Энэ бол өнөөдөр уулуурхан хүнд үйлдвэрлэл. За дээрэс нь одоо энэ нийтийн тээврийн асуудал байна. За бусад одоо тээврийн асуудал дээр нь дизелийн үн бол одоо харьцангуй өндөр байгаа даа. Жижиглэн дээр дизелийн үнүүд одоо бас адил бууж очих нь. Нэг удаагийн 200 төгрөгийн бууралтын асуудал биш л дээ. Ер нь бол өсөлт нь өснө, буурахт нь буурна. Бид нэр ийм л одоо ийм л жишг рүү явна. Цаашаа үн буурвал дахиад буурна. Ер нь цаашдаа бид нар бол энэ дэлхийн жишгээр дэлхийн зах зээлийн одоо энэ өсөлт бууралтанд тохируулж өөрсдөө бас төр засгийн чус энэ тохиргоог нь хийх ёстой. Ард иргэд маань ч гэсэн энэ дээр бол ойлголтоо бас
нэгдсэн байдлаар бас аваач өгчтэй гэж ойлгож байна. За яг одоо бас олон улсын энэ зах зээл өдөр цаг минутаар одоо өөрчлөгдөж байгаа учраас би бас тийм баримжаа тавлаас хэлж чадахгүй байна. Ер нь бол буугал буун өсвөл өснө гэж ойлгож байна. Цаашдаа одоо шинэ 26-аас доошоо яг бүтээгдэхүүний үн 26-40-аас доошоо одоо шинэ 23, 24, 25 биш 23, 20, 19, 18 руу ч юм уу одоо 1978 оны үе рүү орж ирвэл бас буужилт харна. А буцаагаад одоо өсөх хандлага бол мэдээж ойлгомжтой. Энэ бол эдийн засгийн талаасаа бол одоо тийм механик зогсолт бол одоо орчлоо шүү дээ. Механик дэлхийн нийтлэлээр тийм болчлоо. Механик зогсолт буюу тэг зогсолт. Тэгэхээр буцаагаад хэвийн хэмжээнд очихыг бол одоо бас энэ 3 сарын дараа ч юм уу 4 сарын дараа хэвийн хэмжээнд очиод үн буцаад дээшээ өсөөд одоо 53, 63 доллар төрхийг бол бид нар бол бас ер нь таамаг байдлаар бол энэ ковид вирусын тархалтын цар хэмжээнээс шалтгаалж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгж байгаа улс орнуудын одоо энэ үүсэж байгаа нөхцөлөөс шалтгаалаад эдийн засгийн буцаагаад одоо тодорхой хугацааны дараа заавал сэргнэ. Тэрнээс өмнө бид нар бол бас уртж ухтуулаад энэ хям даваа үед ер нь бол бас бодлого хэрэгжүүлэх гэсэн ийм одоо бодолтой байна. За баяр. Нүүрс дээвэрлэлтийн асуудалтан дээр ерөнхий сайд засгийн газрын тэргуун сая үүрэг даалгавар өгсөн. За нэгдүгээрээс өмнө хагас өдөр одоо дэд ажлын хэсэг буюу халтар цайдаар ахлуулсан ажлын хэсэг уулархай хөндөлдөр яам зам тавираа яам холбогдох мэрэгжлийн хяналт болон эрүүлгийн одоо салбарын төлөөлөлүүд очиж газар дээр нь үзэж танилцаад яг шаардлагад нийцсэн ариутгал халдваргүйжүүлэлтийг одоо бэлэн байдлыг бүрэн хэмжээнд нь одоо үзээд энэний дараагаар нэгдүгээр энэ хамгийн сайд бит хоёр бас араас нь очи нөхцөл байдлаа танилцах юм одоо үүрэг чиглэлтэй ажиллаж байгаа. Ер нь бэлтгэл ажилласаа хангаж дараагийн одоо экспортод гарах хэсэг асуудлыг одоо шийдвэрээ өгнө гэсэн. Ер нь бол аюулгүй байдал гэдэг нь нэг номерт, Монгол хүний эрүүл мэнд бол нэг номерт. Эдийн засгийн мэдээж бас маш чухлаа. Тэгэхээр эдийн засгтайгаа бас бид нэр эрүүл мэндийн хямрал, эдийн засгийн хямрал руу орчихгүйгаас орчихгүй байдлаар одоо зохицуулах ийм үүрэг чиглэлтэй байна. Засгийн газрын тэргүүн өөрөө бол одоо өөрөө чиглэлөө өгсөн. Энэ засгийн газрын хувьд бол энэ IPO хийх одоо боломж олгоцоо үнэхээр одоо дэлхийн нийт бол байхгүй гэн хэнд ч ойлгомжтой. Энэ бүтээн байгуулалттай холбоотой энэ IPO-тэй холбоотой асуудлыг устржүүлээд ингээ яриад байх нь өөрөө цаг үе биш ээ. Засгийн газрын тэргүүн бол одоо энэ цаг үед энэ засгийн газрын хувьд бол ер нь хийх боломж олгоцоо бол одоо байхгүй. Энийг бол одоо энэ засгийн газрууд хийхгүй хойшлуулна гэдэг ийм одоо тодорхой саналыг бол хэлсэн байгаа. Тэгэхээр энэ сэдвүүдээр бол одоо өөр яриад байгаа зүйл бол алга. Монгол улсд бол бүтээн байгуулалт хэрэгтэй, Монгол улсд бол хөрөнгө оруулалт хэрэгтэй. Монгол улс бол дэлхийн жишгээр цаашдаа хөгжлийн чиг хандлага тодорхойлж явах ёстой гэж бодож байгаа. За баяр. Зя ер нь нэлээд л байгаа да. Нүүрсний экспорт бол баг нэг эхний сар явсан баха. 2 сарын төрчи хитэнд 1 сарын 27-нд ер нь чиглэл рүү зогсоосон шүү дээ. Тэгэхээр чи одоо бараг 60-70% та байна уу? Хосрогдолтой яваа. Хосрогдолтой яваа шүү. Тэгэхээр бид нар нөхөж ажиллах хэвчээ. Нөхөж ажиллахын тулд бол мэдээж одоо энэ саяны хэлдэг шаардлага стандартуудыг бид нар одоо хангахгүй бол ахаад одоо жишээ нь энэ одоо бомтын үйл ажиллагааг нэхэд энэ чиглэлээр одоо саяны энэ аюултай цар тахал ороод ирвэл одоо үнэхээр хүнд байдал тэнд бас үүснэ. Цагаан хатыг ямар байгааг манайхан бүгд мэдж байгаа. Цагаан хатанд бол Монгол улсын 21 аймаг 330 сум, Улаанбаатар хотын 9 дүүрэг 169 одоо хороодуудаас очисон төлөөллүүд бүгд байгаа. Бүгд байгаа. Тийм учраас бид нар цагаан хатын энэ эрүүл аюулгүй байдал дээр бүр онцгойлон анхаарах ийм чиглэлтэй ажиллаж байгаа. За нүүрсний борлуулалтыг бол мэдээж энэ чинь эрэлтэн байгаа, нийлүүлэлтэн байгаа учраас зөвл нээчүүл бид нар буцаагаад хугацаагаа нөхөд одоо явчнаа гэж тооцож байгаа. Тэгэхээр одоо нүүрсний борлуулалт бол нэг 70-85% тагаар бол гүйцэтгэл бол одоо хоцрогдолтой яваа. Хоцрогдолтой яваа. За, ер нь бол төлөвлөгөөг зүүн цанхаас бид нар 18 сая тооныг, за баруун цанхаас бид нар 10 сая орчим 8-аас 10 сая тоон гэсэн төлөвлөгөө бол гарцаа явж байгаа. Тэгэхээр бол ер нь 5 толгойн бүлэг ордоос бол нэг 28 орчим сая тооныг бол гарах төлөвлөгөөтэй байгаа шүү. Тэгэхээр бид нар төлөвлөгөөг давуулан биелүүлнэ. Бишээ төлөвлөгөөндөө хурж ажиллана гэж бол ойлгох шүү. Гол нь зөвхөн механик цогцлолт. Механик цогцлолтыг буцаага бид нар нэгтэй их зөв одоо нэг хэвчтэй. Хамгийн их болгоомжтой байгаа зүйл бол ерөөсөө саяны энэ цар тахлын л одоо аюулаас бид нар болгоомжтой байгаа.
Тэрнээс бол урд зах зээлүүд ер нь бүх юм нь хэвийн бол хэвийн хэмжээнд одоо бид нэр үйл ажиллагаа явуулахад бэлэн байна. А буцаага бид нар худалдаа авалтаа хийхэд бэлэн байна. Монгол улсаас бол ер нь чулууны өрсний төрөл дотор оршин санчны коогсчхны өрс, одоо хагас сул коогсчхны өрс, чулууны өрсүүдийг бид нар авахуд бэлэн байна гэдгийг бол илэрхийлсэн байна. Тэгэхээр бид нар ямар аргаар ямар аюулгүй байдлаар одоо буцаж урд зах зээлтэй нүүрсөө нийлүүлэх вэ гэдэг нь бол бидний бодлогын асуулаа. За баярлалаа бүгдэнд.